Тэгэл энэс чиний эндээс мангар гэрэл асгаа. Чи солиорооч, би 9 настай юм уу? Тэр нь юугаар авах юм бэ? Мөөмөө угаах дуртай. За, айгүй хайр их бол гоё дагаал орсон шүү дээ. Гардуулдгийг яриулах уу? Үгүй. Яриулах юм. Чүм уншчих уу сая? Гү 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 гү. Бөхсдөндөө байсан. Ээ штэ. Тэр яг тийм ээ. Аймар сайн өндөрлөх. Би бүр яг элдэв долоо юм өндөрлөх. Минийх бол угаасаа амраа. Би чи яг заал очих чи тэгээд Тэр биш ээ. Аа. Тэр бүр биш. Юу байд юм болоо? Аа. Би яг мэдээд байсан юм аа. Бодсон чи би яг бөхсөө угаах аймар дуртай юм байна. Мэдэхгүй. Мөөч шиг. Тэсний намаас мөөч шиг юм. Угаасаа ихтэй сугаа угаах дэжүү штэ. Мэдэхгүй, би ер нь бол усанд орох дуртай. Тэгэхдээ мөөмөө угаах дуртай. Яа, яа мэдэхгүй, зүгээр мөөмөө угаах дуртай. Юм бүр яа нүстэй чүхмээр юм аа. Би ганцхан нэг юм зурсан. Ганц орлоо тоглосоогүй. Oh my god, you know. Юу вэ? Юу вэ? Чи солиорооч, би 9 настай юм уу? Чи сая ганцхан юм ингэчих шиг болсон юм байна. Тийм яриач тий, би чамаар 16 16 аймар гэрэлээ бодсон ш. Чи чи баригч юм биш. Одоо нөхөртэйгөө танилцахаас өмнө салсан хүн Билгүүн байхгүй юу? Тэгээд манай хүүг болохоор бүгд Билгүүн гэдэг байхгүй юу? My god. Яагаад чи? За. Юу юм? Тийм биш дээ. Аа shit. Тийм Чиний ганц зуршил минийхтэй маршилцах, минийх зүүн шүү. Оо, хуцсан байг юм аа. Одоогийн ганц зуршил дандаа өмдөндөө гараа идэг байхгүй юу? Яа. Унтраатай тэгээд Би чи юм уу? Хятад явж байгаад том метроны буудлын дээр төөрөөд би ингээл хүн хайгаад ингээл хар мянган хятадуудын дунд ингээ харж ирсэн чинь Чиг Монгол царай нэг монгол нэг чи. Тэгэхээр нь явж очиад юу байна гэсэн чи юмгүй юу байна гэдэг чи юу хийж байгаа гэсэн чи оо мань энүүгээр ингэж явж. Аа за. Би төөрчөөд аа би бас төөрчөөд гэж тэгээд танилцчих. Тэгээд танилцсан. За. Өстгөн үлийн даваа дээр гэж зүгээр. Нэг хүн байсан. Үгүй, нэг хүн Үгүй юу солиороод байгаа юм бэ? Нэг хүн байгаагүй шүү. Тийм замраагүй юм гэж дээ. Ингэж цол бид хоёр хоол идчихсэн байхгүй. Хүн гэл энэс чиний эндээс мангар гэрэл асгаа. Тэгсэн мань хоёроос нуух хаглаа. Тэгсэн юу юу явж байгаа. Өөр чи мэдж ялаа. Тийм болооч. Зураг авах гэж орохдоо намайг зоожсноор зургийг ингэж авснаа. Хоцсон шиг. Наа чи Энэ бас гэнэ байгаа шүү. Би тэр мэд зураг авахгүй юу өдрийн цагаар. Тэр зураг авангуутаа би зоожсноо. Чи ингээд нэг шорд байгаа юм шиг зураг авахулдаг зоож гэсэн. Би чамаас муу байсан шүү дээ. Хэцээ вэ? Саяхан. Саяхан. Утсаар ороод уу? Үгүй, данснаас биш, карманаас. Карманда. Чи тэгээд өглөө босонгот хүү миний карманд байсан 10,000 төгрөг хайчваа гэдгийгсэн чинь би тийм байхгүй байсан шүү. Тэгээд би тэгээд Oh my god. Би тэр хэлтэй үнэн ч юу явж байна би. Би цаанаас сонссон чинь байнга аймар нь ялан мулан байдаг, хайртай шиг үл хэлдэг тийм гэнэн хөөрхөн нууцтай өгөөрэй гэсэн. Би бол энийг сонгосон байгаа одоо арал өнгөтэй. Аймар тийм аймар тайван, яг нэг юм тайван байж л байдаг нэг тийм илжиг шиг. Тийм болохоор найз нь чамд энийг бэлэглээ. Үнэхээр үнэхээр ялгаа үг хэлж чадахгүй нэ. Үнэхээр идмээр санагдтал хэллээ. Би болохоор чамайг улбар шар гэж бодсон. Өөртөө итгэлтэй ямар ч хүн дээр очсон. Аа, би тийм биш дээ. Дугаарыг үгүй өөрт нь дугаараа өгөхөд итгэлтэй итгэлтэй. Чи ба. Шар. Янз бүрийн зүйл тохиолдсон. Тэгэл нэг янзаар нэг яадаг. Яг актер ингээл даун хийгээд идэггүй. Эй зүгээр штэ гээл те. Одоо ногоон пеперогоор төлөвлөсөн. Миний зан чанар нь болохоор яг ногоон пеперо дээр заасан шиг ийм миний ингээ арыг 100% даах биз. Ялангуяа найзын тал дээр бол ерөөсөө ингэж гомдоо нуурлуул гэсэн юм байхгүй, ингээл бүгдийг ингээ аймар хөөрхөн зохицуулаад. Би болохоор Укадаа Миланыг сонгосон. Айгүй эрч хүчтэй, аймар цоглог, хөгжилтэй. Бүгдээр аймар дуугаа ингээ болонгуут Ука л ганцаараа ярьж идэг. Хөгжиж идэг..